Манай улсын засгийн газар олон улсын валютын сантай хамтран хэрэгжүүлж байгаа өргөдгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд автобензин, дизель түлшний онцгой албан татварын хувь хэмжээг 7-10 дугаар саруудад сэргээхээр тохирсон. За энэ хүрээнд Сүхбаатар, Замын-ууд, Алтан булаг, Ирээн цав бомтуудаар импортлох 90 хүртэлх октонтой автобензиний онцгой албан татварыг тонн тутамд 30 мянган төгрөгөөр, 90 ба түүнээс дээш октонтой автобензиний онцгой албан татварыг тонн тутамд 50 мянган төгрөгөөр, дизель түлшний онцгой албан татварыг тонн тутамд 100 мянган төгрөгөөр тус нэмэгдүүлэхээр тогтоож 11 дугаар сарын 30-наас хэрэгжүүлж эхэлсэн. За тэгвэл татвар нэмсэн чи бензин болон дизель түлшний үнийг нэмэхгүй байх чиглэлийг аж ахуй нэгжүүдэд хүргүүлжээ. За гисэн хэдий ч 4 хоногийн өмнөөс зарим шатхуун түгээх газрууд бензинийхээ үнийг литр тутамд нь 20-30 төгрөгөөр нэмсэн нь харагдаж байгаа. Цаашид энэ мэтээр алгуурхан нэмэх вэ гэсэн айдас жолооч нарт төрөөд байгаа нууц шээ. Тэгвэл үүнд дараах хариултыг өгч байна. Шатхууны үнийг доктортой барих бодлогыг барьж ажиллахыг бол энэ уулуурхай яам за шудраг уsalтай эрхлэгчдийн төлөө газар болон импортлогч компаниуд төргүүлсэн. За үүний үр дүнд импортлогч компаниуд нөөцөө тодорхой хэмжээнд өрдүүлж шатхууны үнийг бол доктортой барьж авч байгаа. За үүний хувьд бол за та бүхэн сая Улаанбаатар хотын хувьд л асуучих шиг боллоо. Үүний хувьд бол энэ тухайн борлуулалтын компани өөрийнх нь борлуулалтын зардал, за байршил, борлуулж тоо хэмжээнээс хамаарат нэмэх хасах 54-ний хооронд хэлбэлцэж явдаг. За ер нь бол бүх компаниуд ижил нэг төвшин үн барьж явах нь бол угаасаа энэ амьдрал дээр байх боломжгүй зүйлээ. Тухайн компани болго өөрийн гэсэн борлуулалтын зардалтай. За түүнчлэн энэ онд манай улс 714 сая баррел буюу 968 мянган тонн газрын тос олборлож экспортлсон. За жилд ийм хэмжээний газрын тос олборлож байгаа улс импортын шатхуун авахаас илүүтэй дотооддоо шатхуун үйлдвэрлэж хэрэглэх боломж бий. За энэ засгийн газрын хувьд бүгд найрамдах энэтхэг улсаас олгосон 1 тэрбум ам.долларын зээлээр газрын тос боловсруулах үйлдвэр барихаар төлөвлөж байгаа. За энэ хүрээнд газрын тосны үйлдвэр барихаар төлөвлөж байгаа Дорногов аймгийн Алтан ширээ суманд салбар яам болон энэтхэгийн төлөөлөл ажилласан. За уг төслийн явцын талаар салбарын сайд дараах хариултыг өгсөн юм а. Судалгааны талаас нь бас шахаж ажиллаж байгаа. Зүгээр техник эдийн засгийн үндэслэл боловсруулах ажлын хэсэг бас нэлээд шуурхай ажиллаж байгаа юм тал байгаа. Гэхдээ энэ маань өөрөө одоо шөнө энтэх улс маань өөрөө өмнөд энтэхийн тэнгисээс хоошоо Гимлайн руу хүртэл хин хоол одоо нийтний хоолой татаад ингээд ажиллаж исэн туршлага байгаа гэж хэлж байгаа. Гэхдээ өнөөдөр Монгол улсын нутаг дэвсгэр дөрвөн одоо удирдалтаа нэмэх заримдаа 50 хүрдэг, за 45-аас хасах 45 хэмээн хэлбэлзэлтэй байдаг ийм одоо улс орнд өнөөдөр бас ямар технологи бас хэрэгтэй болох уу гэдэг дээр би бас жоохон нягтлах ёстой, тодруулах ёстой гэдэг юм зүйлүүдийг бас хэлж байгаа. Аливаад бол мэдээж судалгаа зайлшгүй хэрэгтэй. Техник эдийн засгийн үндэслэл зэрэгцээ явж байгаа тээзүүгээ хийж байгаа дээр нь бид нэр зайлшгүй одоо энэ чинь үндэсний аюулгүй байдлын хэмжээнд очиж яригдана. Тэндээс бас одоо чиглэлөө шийдвэрүүд угаасаа гарнаа. Засгийн газар ганцхан уулуурхай хүнд үйлдвэр юм бишээ. Энэ засгийн газрын хуралдаанаар бас шийдвэр гарч иж үндэсний аюулгүй байдлын зүйлдер бас яригдж байж энэ стратегийн одоо улсруулах үйлдвэрийн асуудлууд ер нь шийдэгдэнэ гэж би бодож байгаа. За өнгөрсөн 20 гаруй жилийн хугацаанд үе үеийн засгийн газар дамжин үлгэр домог мэт хэрэгцээр ирсэн газрын тос боловсруулах үйлдвэрт иргэдийн итгэл бөхөж эхэлсэн гэж болно. За гэхдээ ямар ч тач газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах ажил одоогоор төслийн тэзүү боловсруулах шатандаа явагдаж байгаа гэдэг мэдээллийг өгсөн юм а.